За Монгол улсын хэмжээнд болон Баян-Өнгөрөө аймгийн хэмжээнд мал тооллого 2020 оны 12 дугаар сарын 14-өөс 26-ны хооронд амжилттай явагдаж дуслаа. За Баян-Өнгөрөө аймгийн хэмжээнд мал тооллогын нэгдсэн дун гарсан бөгөөд 2020 оны жилийн эцсийн байдлаар Баян-Өнгөрөө аймаг 3,839,900 толгой малтай болжээ. За энэ нь бол өмнөх оны үеэс бол нийт малын тоо бол 17.3% буурсан байна. За ингэж буурахад бол голж бол ганц зүдийн байдлаас үүдэд малчд малаа эдийн засгийн эргэлтэнд оруулсантай холбоотойгоор буурсан байна. За малын тоог төрлөөр нь авч үзвэл адуу 163.3 мянга, үхэр 245.8 мянга, тэмээ 55.5 мянга, хон 156.2 мянга, ямаа 2,219.2 мянган толгоогоор тоологдсон байна. За сүргийн бүтцээр авч үзэх юм бол нийт сүргийн бүтцийн 4.3% адуу, 6.4% нөхөр, 1.4% тэмээ, 30.3% хон, 57.8% бол ямаа сүрэг эзэлж байна. За манай аймгийн дүнгээр бол 3,839.9 мянган толгой мал тоологдсны эхний 5 сумыг нэрлэвэл Галуут 1-дүгээрт 288.4 мянган толгой малтайгаар, Бөмбөр 2-дугаарт 272.9 мянган толгой малаар, Баацхан 251.5 мянган малаар 3-дугаарт, 4-дүгээрт Бууцхан 249.1 мянган толгой малаар, 5-дугаарт Өлзийцүм 249 мянган толгой мал тоолуулснаара эхний 5 байхт орсон байна. За сүргийн бүтцээр авч үзвэл Тэмээн сүргээр Баянлег сум 22 мянган тэмээтэйгээр аймгаа тэргүүлж, адуугаараа Галуут 21.6 мянган толгой адуу тоолуулсан бол Үхэр сүргээр 57.4 мянган толгой үхэр тоолуулснаар Эрдэнэ цогц сум тэргүүлжээ. Хониор мөн Галуут сум байгаа 119.3 мянган хонь тоолуулсан байна. Ямаагаар Баацхан сум 190.1 мянган ямаа тоолуулж аймагтаа тэргүүлжээ. За манай аймгийн тухайд бол 3,839.9 мянган толгой мал тоолуулсан нь улсад бол 7-р байрт бичигдсэн байна. Гэхдээ Ямаа сүргээр бол улсад тэргүүлж байгаа 2,219.2 мянган толгой ямаатай. Тэмээн сүргээр 55.5 мянган тэмээгээр улсад 2-р тоологдсон байна. За 2020 оны байдлаар бол нийтдээ 15,600 малтай өрх бол тоологдсон байгаа. За энэ нь бол өмнөх оны мөн үеэс бол 4.9% өссөн. Нийт энэ 15.6 мянган малтай өрхийн 82.8% нь яг малчин өрх байна. За энэ малчин өрх бол мөн өнгөрсөн оны мөн үеэс бол 7.5% өссөн байна. За нийтдээ 12.9 мянган малчин өрх байгаагийн 23,200 бол малчин хүн байж байна. За эдгээрийг авч үзвэл бол нийт малчтын 55.3% нь эрэгтэйчүүд, 44.7% нь бол эмэгтэйчүүд байна. За малчтыг мань насны бүлгээр авч үзвэл 15-34 насны малчид бол 37.8%, 35-59 насны малчид 54.6% эзэлж байгаа бол 60-аас дээш насны малчид бол нийт малчтын 7.5% бол эзэлсэн байгаа. За Монгол улсын хэмжээнд бол өчигдөр буюу 21 оны 1-р сарын 13-ны өдөр бол мал тооллогын дүнг бол олон нийтэд нээлттэйгээр зарласан байгаа. Монгол улсын хэмжээнд 67.1 сая толгой малтай болсон байгаа. За үүнээс бол адуу 4.1 сая, үхэр 4.7 сая, тэмээ 0.5 сая, хонь 30 сая, ямаа 27.7 сая тоологдсон гэсэн нэгдсэн дүн гарсан байгаа. За мал тооллогын дүнгээр бол улсын хэмжээнд бол нийт малын тоо бол 5.5% буурсан. За ингэж буурахад бол хонь 2.2 сая толгоогоор, ямаа 1.5 сая толгоогоор, адуу болохоор зэрэг 122.1 мянган толгой, үхэр 21.8 мянган толгоогоор тус тус буурсан бол тэмээн сүрэг бол 521 толгоогоор бол өссөн байгаа. За ингэж улсын хэмжээнд малын тоо буурахад бол Өвөрхангай аймгийн
малын тоо 20.4% буурсан, Баян-Өнгөрөө аймгийн малын тоо 17.3% буурсан, Арангуй аймгийн малын тоо 12.5%, Хөвсгөл аймгийн 8.9%, Дундгуй аймгийн 8.6%, Говалтай аймгийн 8% тус тус буурсан нь бол улсын хэмжээнд малын тоо буурахад бол гол нөлөөлсөн байна. За энэ оны мал тоолгын тухайд улсад бол 1-дүгээрт Хөвсгөл аймаг 5,516,000 тулгоо мал тоолуулж тэргүүлсэн байгаа. За 2-дүгээрт болохоор Арангай аймаг 5,398,800 тулгоо мал тоолуулсан. 3-дүгээрт нь Төв аймаг 4,887,500 тулгоо мал тоолуулсан. 4-дүгээрт Хинтэй аймаг 4,666,400 тоолуулсан байгаа. 5-дүгээрт Өвөрхангай аймаг 4,479,100 тулгоо малыг бол тоолуулсан байна. За улсын хэмжээнд бол Арангай аймаг бол өөрөө адуу өхөр хоньны тоогоор улсад тэргүүлээд, Темен сүргийн тоогоор Өмнө Говь аймаг, Яман сүргийн тоогоор бол Баян-Өнгөрөө аймаг бол тус тус тэргүүлсэн байна.